За сайн байцгаана уу? Бидний Dark Inbe podcast нэмээн энэ 7 хоногийн дугаар бэлэн болсон байна. Аа. Тэгээд бас шинээр сонсож байгаа хүмүүстэй гэж хэлэхэд бид хоёр өөрийгөө танилцуулахад намайг гэрлээ гэдэг. Тэгээ би болохоор Чикагод амьдардаг. Намайг болохоор дөлгөөнө гэдэг. Би Лос Анжелест амьдардаг байна. Бид хоёрыг сонгон сонсож байгаа танд баярлалаа. Тэгээд бид хоёрыг удаан хүлээсэн баг 14 оныхаа богино хэмжээний дугаараараа дуусгачаад бас хөрхөн их ажил болохоор жоохон амарч аваад ажил төрлөө амжууллаа. Тэгээд яг энэс өмнө бол арай аруул тэмцэнгөө тийг хүлцэл өчий. За тэгээ өнөөдрийнхэн дугаараар болохоор бид хоёр өөрсдийн гэсэн хамгийн амар 10 ширхэг сэтгэцийн эмнэлгийн талаар хийсэн байгаа. Өнөөдөр тийм тэгээ бас жоохон жоохон хүмүүстэй сонсч болохгүй шүү. За тэгээд. За 10 дугаарт нь Greystone Park Psychiatric Hospital, New Jersey-ийн Morris Plain хотод байдаг. Тэгээ 1876 оноос одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа сэтгэцийн эмнэлэг. 2400 өвчтөнтэй байсан ба аймшигт дэмжлэгээнүүд ордог. Үүнд эмчтэнүүдийн дарахыг цахилгаан зохиолох, зочрол өгөх гэх мэт дэмжлэгээнүүд хийдэг байсан. Бас ихэнх өвчтөн дайнд байлцсан, цэргээс алагдсан, post traumatic stress disorder буюу амар одоо хүнд хэлбэрийн depression, энэ нь айдас хөрөм хэрэг болсон эсвэл харсан юм уу? Үүнээс үүдэлтэй юм билэ. Тэгээ шинж тэмдгүүд нь гэвэл тэр болсноо эргэн харах, хар дарс зүүдлэх, өвчтөний сэтгэлийн төвшөртэй болох болсон аймшигт зүйлийн талаарх хүндгүүд бодлууд ингээ байнгын бодогдох гэх мэт шинж тэмдэгтэй. Тэгээд энэ эмнэлэг нь болохоор барилгын их том дотор засал болоод аюулгүй байдлыг нэг бодолцож хийгцэн анх тасв бүрийг 20 өвчтөн хүлээж авах хүчин чадалтайгаар бэлэн болгосон ба тус бүрийг хаолын өрөө, тасгалын өрөөтэйгээр тохижуулсан. Ихэнх өрөөнүүд нь хевстэй, төгөлтөр хуур, зураг, хөшиг гих мэтэр аюулгүй гоёор одоо ингээ тохижуулсан байсан. Тэгээ бүх тасгууд нь яг адилхан байгаагүйч өрөө бүрийг тавилгажуулан аль болох тогтоо байхаар хийсэн боловс үлдээ энэ зорилго нь одоо үгүй болж бүр муха болсон гэдэг. Тэгээ энэ газар нь ямар ч байсан маш алтартай ардын дүчин Худи Гатри Хантингтон гих тархины мэдрэлийн сэтгцэн эмгэгтэй бич 6 жил хэмтэн хэвтэ эмчилүүлж исэн. Тэрээр өвчнөөсөө олоо тоол айдагтай хуруугаа хөдөлгөх чадахгүй байхад одоо хинч хизээч тусалж байгаагүй түүний ар гэрэх нь тэнд хүмүүс эмчлэгдэх биш байснасаа барыг хэд дахинд орцсон гэдэг. Тэгээ үүди эмнэлгээсээ гарахдаа амар турцсан, царай алдсан, анх орсноосөө бүр долоон дор алдсан байсан. Тэгээ өөрөө эмнэлгээсээ гарчаад энэ эмнэлгийг Gravestone буюу Grey гэдэг нь Grave буюу буш гэдэг үгээр солилтаар нь өстой хамгийн аимшигтай жилүүдийн минь нэг байсан гэж хэлжсэн билээ өөрхий. За тэгээд 9-дүгээрт нь болохоор Waverly Hill Sanatorium Louisville, Kentucky-д байдаг. Тэгээ 1910 онд байгуулагдсан. Анх байгуулагдахдаа сүрийн өвчнийг эмчлэх зорилготой баригдчихсэн. 130 гаруй өвчтөн хүүхэд өвчнгүй хэвтэж эмчлүүлдэг байсан гэдэг. Тэгээ нэмж хажуу талд нь дахин эмнэлэг барьснаар нийт нэг дор 400 гаруй өвчтөн хүлээж авч эмчлэх чадвартай болсон билээ. Тэгээ энэ эмнэлэгт маш их нууц туршилт болдог байсан. Үүнд одоо өвчтөнгүүдийн хаврыг мэс заслаар салгаж авах мөн илүү их агаар ууш өрөөнд оруулахын тулд ууш хэнтэн шаар залган идэг байсан гэсэн. Тэгээ ингэснээр одоо нийт 80,000 гаруй өвчтөн нас барсан гэдэг репорт өгдөө мэлээ. Тэгээ бас үүний дээр энэ эмнэлэг нь Америкийн хамгийн их сүмстэй газруудын тоонд ордог. Тэгээ ялангуяа 5 дохрын 502 гэдэг өрөөнд. Тэгээ өрөөнд очиж үтсэн хүмүүс одоо янз бүрийн дуу хоолой эндээс гараач гэж орилж исэн. Тэгээ цанхан дээрээсэн эд зүйлс нь өөрөө хөдөлж исэн гэдэг юм билээ. Тэгээ энэ эмнэлэг нь 1961 онд хаалгаа хааж одоо болохоор зүгээр сүнсэн дуртай аимшиг юм дуртай аялагчдын очиж үздэг одоо tourist attraction гэдэг шүү дээ. Тийм газар л болсон билээ. 8 дугаарт нь Overbrook Insane Asylum 1896 онд New Jersey-ийн Cedar Grove-д байгуулагдж исэн. Тэгээ 1.3 сая метр квадратын том талбайтай, дотроо фермтэй, хонь нөхөр ямаатай өвчтөнүүд нь болон хажууд нь байдаг Essex гэх шоронгийн хоригдлууд нь ферм дээр нь өдрийн цагаар гэрч ажилладаг байсан. Тэгээ бас өөрийн гэсэн бүр бейсболын багтай өртөлсөн гэж лээ. Тэгээ хажуудлынхаа жижиг жижиг хотуудтай ингээ өрсөлддөг заяо. Өөрийн нэттэй. Тэгээ бараг л ер нь бол яг нэг жижигхэн хоттой адилхан байсан. Тэгээ бас дээрэс нь байрлаж байсан эмнэлгийн орчин нь аягүй гоё байгальтай. Тэгээ ойм одоо хүрээлүүлсэн байсан ч гэсэн дотроо бол одоо юу болж ирсэн хинж төсөөлдгөө. Жишээ нь гэхэд дэндүү хөвчтөн нэг дор хүлээж авснаас болж сүвлэгч эмчнэрийн тава хүрэлцгөө болоод 24 өвчтөн одоо 20 оны туршид орон дотроо хүлтэж өгсөн хэрэг гарсан.
Тэгээ бас дээрээс нь 150 гаруй өвчтөн хаашаа ч мэдхгүй алга болж одоо дахин алдааг уу гэж хэлээ. Үүний дээр бас л Америкийн хамгийн сүнстэй газруудын нэг нь гэж ярьцгаад юм билээ. За 7-дугаарт нь Bloomingdale Insane Asylum. Энэ нь Нью-Йоркийн Morningside Heights гэдэг ба 1821-ээс 1889 он хүртэл үйл ажиллагаа явуулсан. Тэгээ 1829 онд эмнэлэг нь эрэгтэйчүүдэд зориулсан 30 ортой барилгаа бэлэн болгосон ба 1837 онд эмэгтэйчүүдэд зориулсан барилгаа бэлэн болгон ашиглаж эхэлсэн. Тухайн үед мужидаа сэтгэцийн өвчтөй хүмүүсийг асардаг ганц л эмнэлэг байсан Bloomingdale гэсэн мэлээ. Энэхүү эмнэлгийг байгуулахдаа ёс суртахууны өндөр хүртээмжтэй хүмүүс сайхан сэтгэлээр туслах хэцүү өвчтөй хүмүүсийг асран хамгаалах гэсэн зорилгоор эхлүүлсэн боловч ойр тойрны орчин цэцэрлэг төрөлийн байгууламж мөн фарм өртөл байран тогтчулсан байдсан мэлээ. 1872 онд Julius Chamber гих эрэгтэй энэхүү газар руу 10 оноогоор орон дайдлыг шалгасан. Тэгтэл одоо өвчтнүүдийг хөшгөлсөн, зодсон, боосон, мөн цус алдаж хөвтлөн зовоодаг байсан. Бас энэ тарчлан стрессийг тэвчэхгүй олон 100 өвчтөнгүүд амиа орлого насварсан гэд олон олон аймшигт мэдээллийг гарч ирээд олонд дэлгэн мэдүүлэн New York Tribune санд хэд хэдэн нийтлэлийг гаргаж исэн гэдэг. Тэмүүн тэрээр дараа нь Mad World and its People гэх сэтгэцийн өвчтөн өвчтөнгүүдийн эрхийн талаарх намайг бас гаргаж исэн мэлээ. Тэгээ энэ нэмлэг байсан газар нь одоогийн Колумбиагийн их сургууль байдсан мэлээ. Тэгээ 4 дугаарт нь Trans Allegheny Lunatic Asylum. Энэ нь 1964 онд West Virginia мужид байгуулагдсан сэтгэц мэдрэлийн эмнэлэг бөгөөд анх байгуулагдахдаа 250 өвчтөн хүлээд авах хүчин чадалтай байсан боловч 1950-ад оны үед 2400 өвчтөнтэй болтлоо ихсэн мэлээ. Тэгээ хэн өвчтөнүүд нь хаалт ижилийн дутагдлалд орсон байдалтай байсан. Тэгээ ямар ч ор тавилга байхгүй байсан учраас өвчтөнүүд нь хүйтэн шүн зүгээр л ингээд шалан дээр унтж идэг байсан. Тэгээ өвгөнд ордгоо өвчтөнүүдийг одоо шууд жижигхэн төмөрт хоронд орчдөг байсан. Тэгээ бас лоботоми буюу маш нарийн шүдний чигчлүүр шиг зүгээр нүдний ухаар хайлуун натгаж тархины урд хэсэг рүү зааж араас нь алхаар нүдэж хийдэг үйл ажиллагаа ингээ хийдэг байсан. Тэгээ иймэрхүү жижиг хэмжээний мис заслыг одоо нийт 4000 гаруй өвчтөнд хийсэн. Тэгээ энэс ихэнх хон насан туршдаа өдрөх боломжгүй сэтгцийн өвчтөй болсон. Тэгээ бас маш их хувь нь одоо ойлгомжтой энэ процедурнаас болоод амиа алдсан гэдэг. Тэгээ энэ хүн эмнэлгийн өвчтөнүүд нь их татдаг өвчтөй арх болон харт амхын дондсон хүмүүс, оюуны хомсдолтой хүмүүс байдаг байсан. Тэгээ бараг л одоо сэтгэц мэдрэлийн эмнэлэг гэхээсээ илүү шорон шиг шах байсан юм уу та. Тэгээд ингэж явсаар бүр 1994 онд 130 жилийн дараа үд алхаа хасан мэлээ. За, тав дахь нь болохоор Bybury Mental Hospital гээд Пенсильвани мужийн Bybury хотод 1911-ээс 1990 он хүртэл үйл ажиллагаагаа явуулсан. Нэгдтэй сэтгэл санаа докторгүй сэтгцийн өвчтөй өвчнүүдэд зориулж ажиллаж эхэлсэн төв яг удалгүй маш олон байлгатай бүр хотгон болон өргөжөж хэдэн мянган өвчтөнтэй эмнэлэг болон хувирсан билээ. За, тухайн үед ажиллах хүчтэй өвчнүүдэд туслах ажилтнууд эмч сөвлөгчнөр бол бүр маш хомс байсан. Тиймээс өвчтөн хүмүүстэй ажиллах тохирох энэ чиглэлийн туршлага эсвэл мэрэгжил ерөөсөө хамааралгүйгээр хинд ажил хэрэгтэй байна, хинд дуртай нь ажилд авч байсан. Тэгээд тиймдээч зарим хичээнгүү асрагч ажилтнууд одоо байсан ч гэсэн олон муу ажилчид муу мухаг хийн ингэж өвчтнүүдэд харгас ханддаг байсан мэлээ. Тэгээд мянган мянган өвчтнүүд бол яг хязгаарлалт гэж нэрлэх тэмнэг төхөөрөмжүүдэд гавлагдаж яг өдрөн өнгөө өнгөрөөдөг байсан. Тэр нь бол ингээд зузаан савхин гав, тэр нь цоочтой, тэгээ хонгоо, бэлээ, даавуугаар хоёр гар ингээд хүлээд нуруунд нь боочдог. Энэ нь бүр ингээд хэдэн 7 өнгөөр зүгээр ерөөсөд тавахгүйгээр ингээд хүлчдэг байсан мэлээ. Тэгээ хэдэн зуун хүний нэг өрөөнд тэр өрөөнд ингээд хүмүүсийн ингээд бохор шээс ялхацаар бүр дүүрэн бүгд нүцгэн хүл нүцгэн дээрэс нь тэгээд ор тавилга юуч байхгүй газар хоригдцгоод гангаар бүрсэн тийм цонхны жижигхэн нүхээр л гадаа хөртөнцийг хардаг байдалтай амьдардаг байсан. Тэгээд өвчнүүдийн шүдийг авахтаа бол ямар ч мэдээ алдуулах тариа хийдэггүй, хүн тархлахаа ихтэй өвчин намдах тариаг бас хийдэггүй. Тэгээд тухайн үед бас яг нэг эмийн үйлдвэр Bybury дотор лабораторид нэгээд яг өвчтнүүд дээр туршилтуудыг маш ихээр хийж исэн. Тэгээд энэ туршилтаар нь бол хэдэн зуун өвчтөнд нас барсан ба яг ар гэрийнхэнд нь хэлэхдээ гинтийн зүйл тохиолдлоо, эсвэл биеийн мутаас болоод санаандгүй ингээд нас урчлаа гэж ер нь тайлбарладаг байсан мэлээ.
бас өвчтнүүдэд ингээд шийтгэж алахтаа ямар ч гадны нөлөөгөө мэд харуулахар янз янзын аргаарыг солигч нар зөвхөн хэрэглэдэг ч юм уу тийм аргууд зөндөө байсан гэж хэлээ. Тэгээ энэ эмнэлгүүдийн талаар ингээд сонсоод ингээд яг аимшиг энэ үзэж байгаа юм шиг сонсогдож байгаа шүү дээ тий. Тэгсэн хэрнээ бүр бодтой амьдралтай бидний ярьж байгаагаас илүү аимшигтай нөхцөл байдалтай байсан мэлээ. Тэгээ 1946 онд Чарли Лорд гэх эрэгтэй газар энэ эмнэлэг рүү ороод 36 тийм хар цагаан зургнууд болох юм дотор ямар аимшигтай байдалтай байгааг нь харуулах зургнуудыг дарснаар яг Life Magazine-д нийтлэл гарган Vibrate сэтгэцийн эмнэлгийн талаар хэг аимшигт үнэн дэлгэж байсан гэдэг. Тэгээ ийхүү олон нийтэд мэдгдснээр бол хүн бүрийн анхаарлыг татаж харигцлыг зогсоон эмнэлгийн өвд хаалгыг нь 1990 оны 6 сарын 21-нд Альбесэр хаасан билээ. За дөрөвтөх нь Topeka State Hospital гээд 1872 оноос 1997 он хүртэл үйл ажиллагаагаа явуулж байсан сэтгэц мэдрэлийн хүчтэй хүмүүсийн эмчилтэй эмнэлэг байсан. Бөгөөд 1900-ад оны ихэн үед яг энэ эмнэлэгт их олон өвчтөн хүчнүүлдэг, зодуулдаг, эсвэл өвчтнүүдэд үл шоож тоомсорлохгүй байдаг гих гомдол мэдээлэл зөндөө гардаг байсан. Тэгээд гэвч тэр үед бол ялангуяа сэтгэл мэдрэлийн хүчтэй хүмүүсийг хүн гэж бараг үздэггүй байсан учраас хинж тоогоогүй гэдэг. Зарим өвчтнүүдийн орноос нэг удаан гавлж хорсноос болоод бүр гавийн дагуулад арьс хүртэл ургасан байсан гэдэг юм билээ. Хэмэр. Бас үүний дээр sterilization буюу өргөө болох нис заслыг өвчтний зөвшөөрлөгүйгээр 54 өвчтөнд хийснэ мэдэгддэг. Тэгээ тэр үед бол Америкт дөнгөж ийм хууль гарсан байсан юм билээ. Ямар ч гэсэн сэтгцийн өвчтөө болон тахир дутуу бас олон дахин гэмт хэрэг хийсэн хүмүүсийг өргөө болгодог тийм хууль. Бас үүний дээр ихэнх өвчтний ямар өвчтөө болох зарим тохиолдолд бүр ямар нэртэй болох нь хүртэл ерөөсөө мэдэгддэггүй байсан гэдэг. 1992 онд яг энэ эмнэлэгт хэвтэж байсан өвчтөн Стефани Олри гэдэг өвчтөн яг нойлд өгсөн байдлаа хэвтэж байхаг нь олдог. Тэгэхэд үүнд Кеннет Варл гэдэг хүнд хэлбэрийн сэтгцийн дэм өвчтөө эрэхтэй сувлэгч болоод хамгаалагч нар нь түр гараа явсан агуур нь Стефани боомлж алсан байдаг нь мэдэгддэг. Тэгэд яг ийм хариуцлагагүй хэрэг гарсан ч гэсэн яг энэ эмнэлгээс бол ямар ч хариуцлага тооцоогүй. Тэгээд ингэж үйл ажиллагаагаа явуулсаар 1997 онд төрөөс хөрөн оролтон зогсноор хаагдсан билээ. За 3 дугаарт Pilgrim Psychiatric Center Нью-Йоркийн Брентвудд байдаг 1941 оноос үйл ажиллагаагаа явуулж ирсэн ба одоо хүртэл явуулсаар байгаа. Тухайд яг нийтдээ бол дэлхийн хамгийн том эмнэлэг байсан гэж хэлээ. 20-р зууны ихэнх үед Америкийн сэтгцийн эмнэлгүүд бол маш ихээр өснө нэмэгдэж байсныг хажуугаар өвчнүүд бас ихээр нэмэгдэж байсан болохоор яг ихэнх эмнэлэг болоод төвөөд яг үрээс ачаалаа дийлэхгүй улмаас тэгээд дээрэс нь хүн хүч аягүйх тутагдaltaй хомс байснаас яг Pilgrim Center-ийг бусад эмнэлгүүдийн ачааллыг нь багасгах зорилгоор нэмж байран байгуулж исэн. Тэгээд яг хамгийн өвчтөнтэй байсан үе нь бүр 14,000 өвчтөнтэй байсан. Тэгээд 14,000 өвчтөнтэй хэрнээ 40,000-ад ажилтнтай байсан гэж байхгүй юу? Тэгэхээр бол ямар хүн хүч одоо хомсдолтой улмаас одоо хангалттай тусламж өвчтнүүдээс авах боломжгүй байсан нь ингээ харагдаж байгаа. Өвчтнүүдийг эмчлэх арга нь бол яг л нөгөө хэлсэн лаботоми буюу одоо нарийн зүгээр нүдний ухрахаар дамжин тархинд хүрдэг мис заслыг хийдэг, ECT буюу цахилгаан эмчилгээ мэдээ алдуулалтын доор хийгддэг мис засл байгаа. Жижиг цахилгаан гүйдэл тархинд нь дамжуулан өнгөрч одоо богино хугацааны үндэлтийг өдөөж өгдөг. Энэ нь яг тархины хими өөрчлөлтийг үүсгэдэг бөгөөд сэтгцийн эрүүл мэндийн зарим нөхцөл байдал шинж тэмдгийг хурдан арилгах боломжтой тийм мис засл юм билэ. Энийг айгүй хийдэг гэсэн. Тэгээд энэ эмнэлгийн яг өвчтнүүдэд ямар ханддаг, яаж эмчилгээ хийдэг байсныг бол яг зүгээр л нэг өвчтний түүгээс харахад бусд нь ямар байдалтай байсан нь бол тодорхой байсан гэдэг юм билэ. Биола Джонс гэх эмэгтэй сүүлийнхаа хүүхдийг тээж жирэмсэн босныгоо дараа яг сэтгэл мэдрэлийн өвчтөө босноор нөхөр нь Pilgrim-д авчирч хэвтүүлсэн ба. Тэгээд тэр 1952-оос 1972 оны хооронд 20 жилийн газар амьдэрсэн байгаа. Тэгээд инженерийн хэлснээр яг лоботомиг санал болгоод яг нөхөр нь л ингээл мэдээж эхнэрээ бас биеийн дээрдчгэн болов гэж ингээд зөвшөөрсөн байгаа хгүй юу. 10 хэдэн 7 оны турш 15 удаа цахилгаан шоконд эхнэрээ нь оруулсан боловч хий юм харсаал байсан. Тэгээд вирусийн байдал нь дээрдэггүй улмаас лоботомиг хийсэн байгаа. 2005 онд гарсан нийтлэлээр биологийн ач охин ярьцлага өгсөн билээ. Тэгээд бол яг имид минь хийсэн дээр лоботоми мис тастаас бодоод одоо хүртэл манай имигийн биеийн маш муу хий юм хардаг жоохон хөвчих тийм болцсон.
Тэгээ энэ мис заслыг яг хамгийн анх тэр Игас Монис гэх имж гаргаад тэгээд Новлийн шагналыг хүртээд ер нь бол олон нийтэд хийх юм зөвшөөрлөнд авч исэн мэлээ л дээ. Тэр хүнийг бол бас энэ ач охин нь айгүй буруудах битсэн мэлээ хэрвээ ингэж олон нийтэд хийх зөвшөөрөл аваагүйсэн бол одоо миний имээ баг тэр имжлэгнээс болоод юм болчлоо гэж хэлээ. Ингээд бивэла яг 1972 онд Pilgrim төгөөс суллагдсан гарсан байг. Одоо хүртэл энэ газар үйл ажиллагаа явуусаар байгаа. За хоёр дахь нь Willowbrook State School 1947 онд Нью-Йоркийн Staten Island байгуулагдж байсан бөгөөд сэтгэц мэдрэлийн хүчтэй хүүхдүүдэд зориулсан нийсэн эмнэлэг байгаа. Байгуулагдсанаа 40,000 хүчтэй хүлээн авах чадвартай байсан боловч 1965 он гэхэд бүр 60,000 хүчтэнтэй болсон мэлээ. Тэгээ өглөө өдөр оройн хоолыг нь 20 минутанд дууны идэх ёстой байдаг боловч ердөө 2 минут 30 секундийн хугацааг хүчтэнүүдэд өгснөөр бүр зарим нь хоолоо идэж дуусгаж чадаагүйгээсээ болоод хоол тэжээлийн хомсдолд хүртэл орсон байх юм билээ. Дээр нь хепатитис буюу шар өвчин энэ эмнэлгийн бараг 90% нь байдаг гэсэн. Бүрний удаа нөө Сол Крагмен гээд шинжлэх ухаанд шар өвчин гэдэг юунаас болж гарч байна гэдгийг мэдхийн тулд хүчтэн хүүхдүүдэд туршилт хийсэн. Тэгээ үүнд 60 эрүүл хүүхдүүдийн хоолонд нь шар өвчин гүйсэгдэг амьд вирус дотор нь хийж хоол хүснээрээ хүүхдүүдийн нүд ам гар нь шарлаж илгэн томорч бас зарим нь хоол идэхгүй гэж уйлж бөөлжж исэн гэдэг. Тэгээ энэ туршилтыг явуусан эмч нь бол яагаад ингэж хүүхдүүдийн хоолонд нь вирус хийсэн гэхээр угаасаа манай эмэгтэй ирсэн бүх хүүхдүүд аяндаа шар өвчин тусчдаг. Тийм болохоор шар өвчин яг юунаас болоод байгаа гэдгийг харах гээд хүүхдүүдийн хоолонд нь хийсэн гэж тайлбарсан мэлээ. Бас дээрэс нь энд байдаг хүүхдүүдийн ихэнхийг нь гэрийнх нь ингээд зүгээр л аваачаад хайцсан эсвэл асрах газрынх нь хүртэл ингээд анхаарал халамж тавих чадваргүй гэж энэ газар аваачдаг байсан мэлээ. Зоо паркасч бүр 7 дор нөхцөл байдалд хүүхдүүд нь амьдардаг байсан. Хүчтэнүүдийн өрөөнд бүр амар заваа. Гахаа нохо хорооноос ч 7 дор бас хүчтэнүүдийн хувц нь нийл баас шээс болцсон эмнэлэг дотор ингээд явдаг гэсэн гэж хэлээ. Хүрхийн ямар ч харах хүн байхгүй. Бас нэмлэгийн ажилчид нэгэ хүүхдүүдийг зооддог, бэлгийн хүчирхэглэл хийдэг, дандаа гавалдаг, янз бүрийн ийм хамаагүй ингээд хүчтдэг гэсэн гэлээ. Тэгээ 1987 он яг сургууль нь хаагдсан бөгөөд Staten Island Development гэдэг нэртэй босон. Тэгээ энэ Willowbrook байсан хүчтнүүд бүгд жижиг эмнэлэгүүд рүү шилжсэн. 2020 оны 2 сард New York Times-ийн сэтгүүлч сурчлаа гэж очоод шалгахад яг одоо болтол зарим хүмүүс хүчирхийлэлд автсан байдалтай олцсон гэж бичсэн байлээ. За, нэгдүгээрт Penhurst Insane Asylum Пенсильвания Спринг Ситид байдаг 1908-аас 1987 он хүртэл үйл ажиллагаагаа явуулсан Пенсильвания яг хууль тогтоох байгууллагын сул дорой сэтгэцийн өвчтнүүдийн тоог харгалзан үзэж комисс байгуулад сэтгэцийн өвчтөө 1166 хүн мөн шорон болоод одоо бусад төвүүдэд байх 2627 сэтгэцийн өвчтөө хүмүүст яг нэн даруй тусламж хэрэгтэй байгааг тогтоогоод үйл ажиллагааг явуулж эхлэх журмаар яг байрлахыг хоёр бүлэгт хуваан барин төлөвсөн байгаа. За нэгийг нь болохоор боловсролын болон үйлдвэрийн нөгөөх нь асран хамгаалах орогнох гэд байгуулсан. Тэгээ оршин суугчдын үйлдвэрийн салбаруудад яг хуваарлан ажиллалтдаг байсан мэлээ. За тэр нь матрас үйлдвэрлэх, гутал үйлдвэрлэх, засварлах, ангилах, газар тариалан, угаалга, гэрийн ажил, ойдол, нарийн боо, мах бутлах, зураг зурх, дэлгүүрт ажиллах гэх мэтээс яг өөр өөртөө баг дуртай дуртайгаа сонгоод ажилладаг байсан. Тэгээ эмэгтэйчүүдээ бол яг жирэмсэн болохоос нь хамгаалаад эрэгтэй хүчнүүдээс тусгаарлан яг барилгын нөгөө чигөөрт нь ингээд тус тус нь байлгадаг байсан. Маш том олон цогц байрлуудаас яг үүсэн энэ хүү газар яг цаг хугацаа өнгөрөх тусам цаанаасаа ингээд цагаачад гинт хэрэгтнүүд өнчө хүүхдүүд ингээ байрлуулах болсон мэлээ. Миний олж мэдсэн хамгийн муухай зүйл нь болохоор мужаас бүр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг яг иргэний харьяалын хувьд тохиромжгүй инх таймны аюул занал хийлтэй гэж бүр тунхаглаж байсан мэлээ. Тэгээ тиймээс хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс нийт хүн амаас яг хол байлгах бусад хүмүүсийг бас аюулгүй байдлыг хангах гэдэг үүднээс усаас асанжиндаа аван Penhurst-д байрлуулсан. Тэгээ тэнд өвчтнүүд бол яг оршин суугчид сексийн хүчирхийлэлд маш ихээр өртдөг, зодод цохиулдаг, хоорондоо яаж зодолтож байсан хүн ерөөсөө тусалтгүй. Тэгээ хүүхдүүд ингээд нэг нэгээ хазах юм бол эхний удаадаа ингээд сануулга аваад хоёр удаагаа давтах юм уу шүү шүдийн хүчээр авчдаг гэсэн. 1968 онд Penhurst-ийн нөхцөл байдлыг яг орон нутгийн WCAU телевизийн сурвалжлагч Билл Болдвин гэх мэдээгээр яг сурвалжлан гаргаж байдлыг дийлгэсэн.
Тэгээ хамгийн анхудаа ингэж мэдээлсэн байдаг. 1987 онд яг Pennhurst-ийг шүүхэд дуудан шүүхээс өвчтөн болоод хүний эрхийг яг ноцтойгоор зөрчин үйл ажиллагаагаа явуулж байна гэж яг үзэж албан ёсоор хаах тушаал нь гарсан. Тухайн газар яг амьдарч байсан 1156 хүнийг усаас гарган өгсөн тэм нийтийн жижиг байранд нүүлгэн шилжүүлсэн байдэм мэлээ. За нэг ийм 10 аймшигтээ сэтгэцийн эмнэлгүүд байна. Зарим нь бүр ингээ бүхэл бүтэн 100 жил үйл ажиллагаа явуулсан. Тэгээд нэгнээс нэг мэрсэр 2-3 нь одоолтл ажиллаж байгаа гэж тэр бас амар шүү. Тийм шүү. Тэгээд Питорийн 10 сонгосон яг энэ эмнэлгүүдээс гадна тий өчнөө эмнэлгүүд байгаа. Яг иймэрхүү нөхцөл байдалтай байдаг. Хичнээн ч одоо яг иймэрхүү байдалтай явуулж байгаа. Дотор нь яг зарим сүржлэгчнэр орж зураг өргийн авч олонд нийтлж ижил зарим газрууд нь хаалгасан багхгүй тий. Тэгэхээр бол үнээр аимшигтэй. Дотор нь одоо юу болтгий чи хинж мэдэхгүй. Тэгээ бас нөгөө нийтлэгсээр байдаг American Horror Story-гийн Asylum гэсэн сизон дээр яг л хідэн газруудаас санаа авч хийсэн байдэм билээ. За тэгээд энэ удаагийн дугаар маань энэ хөөсдөгцэн имлгүүдийн талаар яг дотроо бүр илүү ингээд дэлгэрэнгүй ярих гээд яг юу босон гэдгийг ярих хэрэг бас яг мэдээлэл нь алдахгүй лээ. Тэгэхээр яг усаас бас мэдээллийн хамгаалдаг байж магадгүй гэж бодсон бит хоёр. За тэгээд нэгт орсон тэр Pennhurst Asylum бол Америкийн хамгийн амар сүнстэй газруудын нэг юм бэлээ. Тэг хүмүүс аяг очиж үздэг. Халиунаар Haunted House гэд хүмүүсийг одоо бүр бэлтж байгаад тийм сүнстэй тийм ивент зохион байгуулалт юм бэлээ тэндээ. Харин тэгэл одоо сүнс мөсөн дуртай хүмүүс нь очиж үзэх дуртай л байдаг хэрэг. Би л бас сүнснээ сайддаг болохоор тэг ол очиж үзэж магадгүй. Тэгээ бас энэ сэтгэцийн эмнэлгүүдэд хийгээд байгаа эмчилгээнд бас тэр амар тэр лоботомигийн хувьд бол яг одоо хүртэл Америкт хийж байгаа мó гэд харсан чинь яг хөө хийгдэж байгаа гэхдээ маш бага хийгддэг. Зөвхөн өвчтнүүдийнхаа зөвшөөрлөөр л хийж байгаа мэс тасалт байлээ. Тэ нэг иймэрхүү. Гэхдээ одоо алт хийгдэх хэрэг амар юм те. Яаж хийдэг вэ? Харин ч. За тэгээд энэ дугаарууд маань ерөөхдөө иймэрхүү. Тэгээ манай гэрлээ маань богн хэмжээний одоо сэтгэл сэргээх гэх юм уу, инээл гэх юм уу, одоо яах юм бэ тэг. Тэр цаг маань юу вэ? Өөртөө л шиг. За тэгээ энэ нь болохоор дэлхийн хамгийн ацтай ч юм уу, азуу ч юм уу нэг хүний талаар байгаа. Тэгээ энэ эрэгтэй болохоор Франс Лак гэдэг бөгөөд 1929 оны 6-р сарын 14-нд Хорватад төрсэн. Тэгээ 1962 оны 1-р сард Богоон цугаа явчихсан чинь богоон голын дээгүүр явж байхдаа осолд ороод богоон цууж явсан 17 хүн насварч Фрейн амьд гарсан. Тэгээ дараа жил нь Фрейн хамгийн анх удаа онгоцон цууж явж байхдаа онгоцных нь хаалга гинэт ажиллахаа болж онгоогтон Фрейн онгоцноос унаад бас л амьд үлдсэн. Гэхдээ тэр үедээ 19 хүн онгоцноос унаж насварч ирсэн билээ харамсалтай. Тэгээ мөн 3 жилийн дараа 1966 онд сууж явж исэн автобус нь замаас хазайн гол руу орсноор 4 хүн насварч Фрейн бас л амьд үлдсэн. Амар тийм. Тий. Тэнгүүтээ энэний дараа 1970 онд Фрейний унаж явж исэн машинд гинэт гал гарсан. Тэгсэн чинь Фрейн бас л мөн газар юуч болоогүй амьд гарсан. Тэгэд энэс дахиад 3 жилийн дараа бас л барьж явж исэн машиных нь бензиний банк нь гинэт ажиллахаагүй болж машины хаарч уултынхын жижиг нүхээр галын цог маш хүчтэй өсөрч Фрейний бүх үсийг шатаасан. Тэгээд 1995 онд автобусан дайруулсан боловч яагаад ч зөв зүгээр өнгөрсөн. Тэгээд мөн 1996 онд Фрейн уулын зам өндөр замаар машин бариад явж байхдаа том ачааны машинтай мөргөлдөж өөрийнх нь барьж явж исэн машин нь 90 м гаруй өндрөөс ингээд доош овонцсон. Тэнгүүд ай хөөхөн заяа өөр болохоор модноос зүгтээ тамид гарцсан гэдэг юм лээ. Тэгээ тэр үед одоо ингээд азар суудлын хүсээ зүгөөсөө болж амьд гарсан байх гэж хэлдэг. Тэгээ зүүцэн байсан бол машин тагаа зүг доошо тэгээд орсон. Тэгээ тийм аттай. Тэгэнгүүтээ ингээд 2003 онд өөрийнх нь төрсөн өдрөөс 2 оны дараа 1 сая 110 мянган Америк доллар хоцсон гэдэм билээ. Тэгэл амар хөөрхөн тэр үедээ мөнгөө хоччоод ингээд байр маяр одоо усан онгоц монгоц янз бүр юм аваад амар лагерны хэдэн жил амьдэрсэн юм шиг. Тэгэнгүүтээ гинт тэгэл шидэнгүүтээ за за би юу гэсэн мөнгөө хамаатай ахトゥ найз нөхөдөө тарааж өглөө гэж тэгж бүгдийг тарааж өгвөл
бүх юмаа зараад одоо өөрөө нэг жижигхэн өрөөнд амьдарч байгаа гэсэн өөрөөрөө. Тийм. Суглаан мөнгө очиж байгаа юм тийм. Тийм, суглаанаас мөнгө очисан. Ямар сайн нь. Кино шиг юм бие. Ямар бүх төрлийн осол баруудад тийм байгаа. Тэр надад хамгийн амьр инээттэй ч одоо юу аахаа зүгээр тэр онгоц нь хамгийн анх удаа бөгөөд эцсийн удаа суусан тэгсэн чинь тэр нөгөө онгоцных нь хаалганд гинэд ажиллагаа болоод ингээд нисээд гарцсан. Тэг өнгөтэй амар атстай ганцаараа тэгээд доошо гол руу унаад дилүүтэй тэгээд амьд гарсан гэж хэллээ. Гэхдээ бас лаймрын тэ яасан олон ослоор хүмүүс тас барсны тий. Харин тий. Амьдрах хувтай л эрэхтэй байж тий. Харин тий. Эсвэл тийм баг. Тэр нүг near death experience гэдэг шүү дээ. Яг өөхөс өмнө өөрөө амьд гарч үлдэж чадсан. Одоо тийм бүхэл бүтэн 7-ийн 7 удаа тийм гэдэг ч бас л тийм юм тий. Амьр байгаа байхгүй. 7 амтай, 7 голтай муу шиглэж штеп. Инээтэй чимшэг харамсалтай ч. Одоо айл айл нь л юм да. Харин тий. За за тэгвэл. За тэгээ манай өнөөдрийн дугаар та бүхэн таалагдсан бол лайк, сабскрайбер дараарай. Тэгээд бит хоёр угаас удахгүй 3 сарын нээс эхлээд 8 хоног бит хоёртай бас өдрөлөн хамт байгаарэ. Аа. Тэгээ баярлалаа энэ хүртэл сонсон танд. Тэгээ баярлалаа. Баярлалаа. Just in show.